Сайн байцгаана үзэгчдээ, энэ өдрийн мэндийг хүргэж байна. Зар мэдээ цэгийн сайт сурталчилгааны ээлж нэвтрүүлэг үзэгч танд хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа дугаараар өөрийн өгсөн зараа хэрхэн онцлог зарт бүртгүүлэх талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэе. Нэвтрэх нэр линк маань зар мэдээ цэг имэн линкээр нэвтрэхэд үзэгчдэд харагдаж байгаа сайтын ерөнхий бүтэц агуулга харагдана. Зар мэдээ цэг имэн сайт нь шинэчилсэн хувилбараар хэрэглэгчдэд хүрж байгаа бөгөөд ямар нэгэн гишүүнчлэл эрэхгүйгээр орж зараа өгөх мөн зарын төвлөрсөн шин сангаас өөрт хэрэгцээтэй зар сурталчилгааг хайж олоход илүү хялбар болсон. Толгой хэсэгт байрлах хөдөлгөөн сурталчилгааны орон зайг үзэгчдэд танилцуулъя. Энэхүү хэсэг бол танай байгууллагын үйл ажиллагаа бараа бүтээгдэхүүнийг сурталчлах орон зай. Эрийг харьцах 1140 пиксел хэмжээтэй хөдөлгөөн сурталчилгаагаа байршуулаарай. Харин сайтын баруун багна хэсэгт 260-ыг харьцах 240 пиксел хэмжээтэй хөдөлгөөнд зар сурталчилгаа. Одоогийн байдлаар ухаалаг отгон буюу Apple Town, Metal Castle, Luxury Mebel гэрэл цэцэрлэгүүд болон зар мэдээ сонины танилцуулгууд тус тус байршсан байна. Дараагийн танилцуулах мэдээлэл хэрхэн та өөрийн өгсөн зараа онцлог зар буюу тухайн ангиллын хамгийн дээд хэсэгт тод өнгөтэйгээр бусдад илүү харагдах үйл байдлаар байршуулах бай талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэе. Зараа өгөх гэсэн энгийн хэлбэрээр онцлог зарт хандаж өгдөг байгаамаа. За онцлог зар гэсэн эцэс мэдээллийг дэлгэрүүлээд харчээ. Танд танилцуулагдах байгаа хэсэг зар бол хэсэг мэдээлэл бол одоо онцлог зар. Онцлог зар гэж юу вэ? Үргэлж өөрийн ангилал доторх бүх заруудын хамгийн дээд талд байрлах тусгай тод өнгөтэй бус одоо сайт хандаж байгаа хэрэглэгчдэд харагдах байдлын зарыг онцлог зар гэж нэрлэж байна. Онцлог зарын давуу тал нь та манай сайтад зочлох өдөрт дунджаар одоо 35-аас 45 мянган хэрэглэгчдэд таны зар хамгийн түрүүнд харагдах болно. Мөн онцлог зар өгснөөр таны зар PP телевиз болон TV10 телевизүүдээр өгөн болон урсдаг зарын хэлбэрээр өдөрт 6 удаагийн давталттайгаар цацагддаг учраас та хэвлэл мэдээлэл хэрэгслүүдээр одоо бүх төрлийг ашиглан өөрийн зараа хүртээмжтэй хэлбэрээр бусдад түгээх боломжийг онцлог зарын булан маань хэрэглэгчдэд олгож байгаамаа. Онцлог зарын хэсэгт байрлуулах үн тарифыг хэрэглэгчд маань харж байгаа бах. За ажлын байр, үйл хөдлөх автомашин үйлчилгээ гэсэн 1-ээс 4 дугаарын заруудыг 20-оос 65 мянган төгрөгийн хооронд боломжтой бол аван зар нь олсон гээсэн гэсэн хоёр төрлийн зарыг 15-аас 45 мянган төгрөгийн хооронд хугацааны хувьд 7.14 21 30 хоногийн хооронд хэлбэлцэлтэйгээр дурын сонголтоороо хэрэглэгч тавих боломжтой. Онцлог зарыг хэрхэн өгч байршуулах вэ? Та эхлээд өөрийн зарыг энгийн хэлбэр, энгийн зар оруулах зарчмаар оруулна. За энэхүү зар маань заавал шинээр оруулсан зар байх ёстойг анхаараарай. Та төлбөрөө доорх банкны данснуудын аль нэг рүү шилжүүлж болно. За одоогийн байдлаар боломжит банкудаар Хаан банк, Голомт банк, Худалдаа хөгжлийн банкуд байна. Дор дурдсан дансууд руу. Хүлээн авахчийн хэсэг дээр та зар сурталчил, зар мэдээ сурталчилгаа, хэвлэл мэдээллийн хэрэгсэл, гүйлгээний утга дээр тарифын код болон холбоо барих утасны дугааруудаа тусгаж болно. Тарифын код гэдэг үзэгчдэд тайлбарлаж өгье. Тарифын код гэдэг маань таны оруулж байгаа, онцлох гэж байгаа зарын гарчгийг А1 буюу ажлын байр гэсэн хэсэг тарифын код. За үйл хөдлөх дээр өгж байгаа зарчим байх юм бол А2 гэсэн тарифын кодыг, аван зарна гэсэн хэсгийг оруулж байгаа бол А5. Олсон гээсэн бол А6 гэсэн гэх мэтчлэнгээр өөрөө тарифын кодоодаа гүйлгээний утга хэсгээр оруулж өгч болно. За оруулаагүй тохиолдолд заавал холбоо барих утсаа бас бичиж болно. Та интернет болон мобайл банктай үйлчлүүлэгч байх юм бол илүү одоо төлбөр төлөхөд илүү хялбар байх болохыг бас анхааруулж байна. Мөн онцлог зартай холбоотой мэдээ мэдээллийг та 70.3 тэг 8 91 900 222 гэсэн утсуудаар лавлаж болно. Таны зар төлбөр хийснээс хойш 24 цагийн дотор онцлог зар гэсэн буланд идэвхжиж байрших болно. Гэ үзэгчдээ онцлог зарын талаар тайлбарлалаа. Тэгвэл зар мэдээ цэг имэйл сайтад одоогийн байдлаар онцлог зарт бүртгүүлсэн хэрэглэгчдийн зарыг танилцуулъя. Үйлчилгээ гэсэн хэсэг дээр ямар зарууд байрлаж байна? Промер сургалтын төв нь барилгын зураг төсөөл, интерьер, экстерьер дизайны мэргэжлийн сургалтандаа эсэлт авч байна. Сургалтын хөтөлбөр 3D Max, AutoCAD програмууд дээр хосолсон хэлбэрээр явагдах бөгөөд дадлага болон практик туршлага дээр тулгуурлан таны сурахыг хүссэн програмыг богино хугацаанд мэргэжлийн түвшинд зааж сургах тул та бүхнийг одоо өргөнөөр оролцохыг урьж байна. Тус сургалтын төвийн маань хаяг Сүхбаатар дүүргийн 1-р хороо Чех элчингийн зүүн талд мөнх даатгал офисын 4 давхарт. Долоон тод Промер компани. Холбогдох утас нь 94 94 50 50. За сургалтын юугээ бас бичсэн байна. Төлбөр нь 360 мянган төгрөг юм байна. Та энэ хүн мэргэжлийн барилгын зургийн 3D Max болон AutoCAD програмуудыг эзэмснээр за ийм чадвар суух нэ. Бас жишээ баримттай үзүүлсэн зураг хэлбэрээр оруулж өгсөн байна. За энэ хүү эрхлэгчийн зарыг үзүүллээ. За дараагийн зар нь өвлжлийн дээр дахиад нэг зар байсан. Тэрийг танилцуулъя. А усан өрмөөр цоолно хан нураа. Усан өрмөөр цоолно хан нураа. Бүх төрлийн хан нурааж арк хөрөөдөж гаргана. Хан шал зам зүснэ. Суурийн болоог цоолно. Байшин барьж буулгахаас гадна усан өрмөөр сан болон агаар жулалтын нүх цэвэрхэн өрөмдөж цоолно. Эд зүйл өрөмдөж тогтоон захилгааны үүс гүрээр тог гаргаж газар дагтаршуулж түрээслэнэ. Та яг одоо өөрөө амьдарч байгаа орон сууцаа өөрчлөмөр байгаа бол 99 12 26 74 рүү холбогдоорой. Үл хөдлөх дээр ирсэн онцлог зарууд Эрдэнэт хотын 11-ийн гээд барилах бүх бичиг баримт бүрэн төвийн шугамд бүрэн холбогдсон 2 давхар 200 м квадрат. За 2 давхар нь ашиглалтанд арай ороогүй байгаа юм байна. 2 автомашины дулаан гаражтай хаусыг худалдаална. Зургийг оруулж өгсөн байна. Гадна талаас бол 2 давхар угаасаа бэлэн бол ашиглалтанд орсон. Дотор талдаа догчлолт нь хийгдээгүй юм шиг байна да. 99 29 тэг 2 22 99 22 93 33 гэсэн утсаар холбогдоорой. За одоо танилцуулагдж байгаа заруудын хувьд үл хөдлөх гэсэн ангилалт байршилтай одоо онцлог зарууд үзэгчид маань харуулж байна. Тод шар өнгийн фонон дээр байршсан байгаа. За дараа дараагийн хэрэглэгчдэд одоо хандлт хийгээд зар оруулсан тохиолдолд энэхүү зарууд маань байрлалаа өөрчилдөггүйгээр тухайн ангиллынхаа хамгийн дээд талд буюу ихэнх хэсэгт байрладгаараа давуу тал үүсгэж байдаг юм аа. За энгийн хэлбэрээр өгсөн заруудыг бас үзэгчид маань харж байгаа. За онцлог заруудын танилцуулга. Дараагийн танилцуулах онцлог зар сансарт 2 өрөө байр худалдаална. 12 дугаар хороололд байрлалтай тус байр маань сургууль цэцэрлэг автобусны буудал гээд бүхий л үйлчилгээний төвүүдтэйг ойрхон 23 дугаар байранд нь 4 өрөөг, за 28 дугаар байранд нь 2 өрөөг тус тус худалдаалах байгаа. 88 тэгтээ 35 34 99 16 32 45 гэсэн утсаар холбогдоод за тухайн хороололд 12 дугаар хороололд байр хайж байгаа хэрэглэгчид байх юм бол хандлт хийж болох нэ. Дараагийн танд санал болгох хотын А зэрэглэлийн онцлог бүс буюу Баян зүрх дүүрэгт байрлалтай залуус 66 апартментыг танилцуулж байна. За тус байрны хувьд метр квадратын үнийн саналын хувьд зах зээлийн үнийн дүнгээс харьцангуй доогуур буюу 1 сая 650 мянган төгрөг хөр худалдаалах юм байл, захиалга хүлээх юм байлээ. Цөөхөн байр үлдсэн тул та бүхэн хэрэглэгч тав яараарай. 96 тэг 6 24 44 96 тэг 6 24 22 гэсэн утсуудаар захиалгыг тус тус хүлээн авч байгаа. Танд харагдах зураг хэлбэр нь тухайн байрны маань харагдах байдал. Залуус 66 апартмент Баян зүрх дүүргийн 14 дугаар хороо за төв зам дагуу байрлалтай. Ийм байр байгаа 56 57 м квадраттай, 47 71 м квадраттай ийм байрууд. Танд танилцуулагдаж байгаа реклам зар сурталчилгаа бол өөрийн зараа зар мэдээ цэгийн сайтад онцлог зар хэлбэрээр байршуулсан үзэгчдийн зарыг тайлбарлаж байна. Автомашин хэсэг дээр ирсэн заруудыг танилцуулъя. 2003 оны 2013 оны 12 дугаар сард орж ирсэн. За Монголд яваад 1 жил болж байгаа юм байна. Маш цэмгэр Crown машиныг яаралтай зарнаа. Тус машиныг эмэгтэй хүн барьж байсан. Нэг гараар одоо хэрэглэж байсан сургуульд гэрийн хоронд унж байсан цэмгэр тэрэг худалдаалагдах гэж байгаа юм байна. Автомат Crown-тай мостгүй хар өнгөтэй саран салонтой юм машин байна. Худалдаалагдах үнийн дүнгээ 11 сая 800 мянган төгрөг. 99 3 тэг 5 95 99 89 37 90 62 утсаар холбогдоорой. Гадна талаас харагдах байдлуудыг хар өнгөтэй За маш гоё цэмгэр тэрэг байна. Доторх салон саарал өнгөтэй. За харагдах байдал Монголд жил явж байгаа ийм автомашин байна. Энэ удаагийн нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа тавьсан үзэгчдэд баярлалаа. Та өөрийн өгсөн зараа бусад зарын ангиллалын хамгийн дээд хэсэгт буюу онцлог зар хэлбэрээр байрлуулаарай. Дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай үзэгчдээ.